За Баянзүрх дургийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид бас 12 дугаар хуралдаан боллоо. Энэ удаагийн хурлаар дургийн 2022 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай нийтлэг үйлчилгээний дөрвөн газрыг татан буулгах болон хог хаягдлыг тээвэрлэх зэрэг хэдхэд асуудлыг хэлэлцсэн байна. Баянзүрх дургийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид бас 12 дугаар хуралдаанаар дургийн төсвийн гүйцэтгэл, газар зохион байгуулалт, хог хаягдлын асуудал зэрэг 5 асуудлыг хэлэлцлээ. Хурлаар дүүрэг тус бүрт байрлах нийтлэг үйлчилгээний 1, 2, 3, 4 газруудыг татан буулгаж төр хувийн хөвшлийн түншлэлээр хувийн хөвшил шилжүүлэхээр боллоо. Эдгээр хог тээврийн үйлчилгээ явуулдаг төрийн өмчит үйлчилгээний газар нь жилд дунджаар 103,000 орчим тонн хогийг 38,000 рейсээр зөөвөрлөдөг байна. Мөн эдгээр байгууллагт 185 ажилтан албан хаагч нар ажилладаг байна. Тиймээс хувийн хөвшлийн аж ахуй нэгжүүдийн хийж болох ажлыг төр заавал хийх шаардлагагүй гэж үзсний үндсэн дээрх шийдвэрийг гаргажээ. Хувийн хөвшилт шилжснээр тэгвэл ямар том давуу талууд үүсэх вэ гэдэг нөхцөл байдлууд үүснэ. За нэгт эдийн засгийн нөхцөл байдал эдгээр давуу байдал бий болно. За нөгөө талдаа магадгүй энэ машин техникийн асуудал бүрэн шийдэгдэх боломжтой гэж харж байгаа. За эдийн засгийн хувьд ямар үр өгөөж бий болох вэ гэхлээр мэдээж энэ төрийн дахаасан бүтц багасч таараа. За энэнийгээ дагаад цалингийн зардал буурч таарна. Үйл ажиллагааны зардал одоо доктортой буурах чиглэлд нь онцгой анхаарч ажиллах ёстой болж эхэлнэ. Мэдээж эн чинь хувийн хөвшил ажиллаж байгаа учраас ашигын төлөө ажиллана, өрсөлдөөн бий болох боломжтой. За ингээд ирэх юм бол төр одоо дахаасан бүтцээсээ татгалцаж цомхон зардлаар одоо өндөр үр бүтээмжтэй ажиллах юм бололцоотой болох болов гэсэн ийм тооцооллыг бид хүү харж байгаа. За хоёрдож өнөөдрийн тулгамдж байгаа нөхцөл байдал бидэнд юу үсгэж байна гэвэл Баянзүрх дүүргийн хэмжээнд хог тээврийн 58 машин өнөөдөр хог тээврэлт явуулж байгаа. Гэтэл 48% нь өнөөдөр актлагдсан байдалтай. Машин нь одоо явхад бол доголт үүсцэн бүрэн хүчин чадлаар ажиллаж чаддгүй гэсэн. Харин энийг бол хувийн хөвшил өөрөө шийдээд явах бүрэн болцоотой гэж харж байна. Баянзүрх дүүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа хог тээврийн компаниудад нийтдээ 58 автомашин байгаагийн 28 техникийн бүрэн байдлыг хангаж чадахгүй актлах шаардлага байна. Парк шинжилгээг дүүргийн төсөөр хийвэл жилдээ 4 машиныг шинээр авах боломжтой. Энэ жишгээр ажил бол 28 автомашины бүрэн шинжилгээд 7 жилийн хугацаа зарцуулна. Үүний оронд эдгээр байгууллагыг хувийн хөвшил шилжүүлбэл хурдан хугацаанд шийдэх боломжтой гэж Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд үзжээ. Хувийн хөвшил шилжүүлснээр өрсөлдөөний зарчмаар ирээдүйд хог тээврийн үйл ажиллагаа сайжирч дүүрэг цаашлаад нийслэлийг хоггүй болох зорилго бүрэн биелэх олно гэж харж байна.